Christmas болоогүй зүгээр залуучууд ингээд бэлтгэлээ хийж байгаа тэр маркер хэлсэн байхгүй. За миний хувьд энэ баярыг зохион байгуулахад айгүй олон тэмцэр сэтгэлээ залуучууд оролцсон. Тэгээд бид нар багийг айгүй сайн ер нь яг бүрдүүлж чадсан гэж миний хувьд бодож байгаа. Би өөр бол шимэглэлийн багийн ахлагчаар гэсэн. Тэгээд одоо тэр заалын шимэглэлийг бол манай багийнхан хийж гүйцсэн. Тэгээд үйлчлийн бүх багийнхантайгаа хамт яг чимэх үйл ажиллагаа бол бүгдээрээ суг хийсэн байхгүй. Тэгээд ер нь дараа нь тэр шимэглэлээ харж байхад бол үнэхээр сэтгэл төрсэн. Яг нөгөө Соломон хаан те эзэн зориулж айгүй хамгийн гоё сүмийг байгаад барина гэсэн байдаг шээ. Бид тэр эзэн зориулж хамгийн гоё чимэглэл хийлээ. Миний хувьд юу онцлог байсан бэ гэхээр магадгүй сарын өмнө би энд байгаа хүн нэг болгоныг огт танихгүй гэсэн. Нэг өдөр цуглаад бид нар бинага мэддэг болоод танилцаад тэгээд багт ингээд орж хамтдаа үйлсэд эхлэнгүүт хэдэн жилийн турш найзаас илүү тотон болж чадсан бид нар. Энэ бол хамгийн ололттой зүйл байсан. Тэгээд үнэхээр нөгөрхийн эргэтнүүд те нэгдэж нэг бий болдгийн шүү нэг хамт байж яаж нэг нэгтэйгээ хамт байж яаж яг бүрэн одоо тийм үйл ажиллагаа хийж чаддгийг шүү гэдгийг бол энэ үйл ажиллагаа үнэхээр харуулж чадсан. Их орноо сэтгэлдээ залуучууд бүгд тээр эрүүл нийгмийн илүү хөсөмжлөдөг болсон. Хэдэн жилийн турш найзаас илүү. А бас энэ бол эзэн дөрөж байгаа золиос, энэ бол үргэл. Миний амьдралыг бурхан өөрчилсөн. Тэр залуучууд маань бүгд амар тийм халуун. Хизээч ямар ч үйлчлэлийг нэмж авахд бол бэлэн байдаг. А бас энэ нэг арга хэмжээний онцлог зүйл бас миний харсан нэг зүйл бол юу гэвэл ив нэлтэл байгаа. Тэгэд энэ арга хэмжээ зөвхөн сайн дур үйлчлэгч нар хэд 16 цуглаан үйлчсэн гоо тий. Ер нь ингээд ихэнх арга хэмжээнүүдийг харуул зохион байгуулагч нарыг харуул нэг цуглаан ч юм уу нэг байгууллага хийдэг тий. Гэтэл энэ арга хэмжээний хамгийн гол онцлог бол 16 цуглааны залуучуудыг хоорондоо цуглуулж нэгтгэж тий бүгдээрээ нэг зорилготойгоор энэ арга хэмжээ хийсэн. Тэгээ хийхээс өмнө бэлтгэл ажлууд дээр ч гэсэн 7 хоног болгон бид нэ тасралтгүй цугларч тий хамтаа эзнүү хуалцаад залбираад тэгээд юу их өстэй үгээд энэ зүйлүүд дээр санал хуалцаж ирсэн. Тэгээд арга хэмжээний маань хувьд болохоор 400 гаруй залуучууд оролцсон байгаа. Тэгээд хамрагдсан сүм цуглаануудын тоог бол 30 гаруй сүм цуглаанууд хамрагдсан байна. Энэ бас тэгвэл яг эзний залуучууд нийлээд хамтдаа нэг юм хийгээд болж чаддсан байна гэдэг нь нэлээ харуулсан. Тэгээ таад бас тэр зүйлийг бас одоо өдөрдөж тээ зөвхөн байгаач одоо сонгоц урал мөс хагалж авсан. Хүмүүс маань энд ирсэн байна. За миний хувьд уулцсандаа маш их таатай байна. Их гоё байр болсон. Миний бас сэтгэл яг өндөр өсөн. Олон залуучуудаа олон их хөдөлмөр шингэсэн маш их харагдсан. Тэгээ юм гэдэг чинь уусан нөгөө бэлтгэр даацтай болд тест болон улам илүү тэгээ аюу гоё даацтай байр болсон шүү. Юу нэ яг ямар ягаад тийм үнцэтэй байдаг вэ? Ягаад яг онцгойлоо тэмдэглэдэг вэ? Крисмас бол нөө бидний эзэн Есүс Христийн төрсөн өдөр учраас тий бидний аврах чиглэл хэд ирж байгаа учраас үнцэтэй хамгийн сайхан баяр байна. Гэвэл таны үед Крисмас хоёр ягаад тийм утга учиртай байдаг вэ? Эзэн угаасаа бидний төлөө мэдсэн юм чинь. Тэгээ бид нар бивэнийхээ төрсөн өдөр гэсэн хамгийн сайн өдөр гэдэг. Эзэн бидний хувьд хамгийн сайн найз манд тийм учраас бидний үед бид төр эсний төрсөж ирсэн хамгийн өндөртгэлтэйгээр төлөв. Жижиг ганц цагаан зүгөөд ингэж хүмүүсийн гим нүгдийн төлөө энэ өдөр яг энэ өдөр бидний төлөө нэмлүүлсэн тийм болохоор бид хамгийн их баярлах хэрэгтэй хүмүүс нь бид нар байна. Тэгээд Есүсийн төрсөд ирсэн дээр баяртай.
Тэгээ мөн бас босод хүмүүс оролцогчоос бас сайшаал явасан илүү хурцсан гой цахан баас байна гэд. Тэгээ энэ үйлчсэн хүмүүсийг харахад бол үнэхээр их зориулт гараад үнэхээр ядарсан. Тэгээ магадгүй тэр хүмүүс гой тийм цайл одоо зоог мог идэл гой ширээн дээр тогтоороос суугаа тэр концертыг үзэж явах явц нь үүдний хэсэг нь тэгэл 4-5 цагийн хөтөлбөрт нэг зогсоол байсан ч юм уу хөтч миний хүмүүс аяг ядарсан. Тэгээ энэ цаас манай багийн хүмүүс аяг урамшуулмаар. Тэгээ энэний эцэдний ингээд харсан чинь бид нар хүн хүндээ илүүх магтаал өгснөс илүүгээр бурхан яг үйлсэнд илүүх сайшаал өгд юм байна гэдэг нь хурцтэй. Бурханаас сайшаал авах нь аяг чухал юм байна гэд энэ бодцгцэн. Тэгээд үйл ажиллагаа дуусны дараа бид нар ахаа тийм зааллаа чим цэвэрлээд тэгэл бас нөгөө багууд үйлсэн багууд нь цолраа залбираа эцэн бас талархлыг өгсөн юм шиг уулзсан. Тэгээд нэлээ хараас тарсад тэр өдөр энэ дээр тийм дүгнэлт хэлэх зүйл бас нэг зүйл бол бидний бэлдэх цаг сарын туршид бэлдсэн яг хангалттай бас биш байсан. Бид яг бэлдвэл ирэх жил илүүх бүр 2 сар ч юм уу 3 сарын өмнө бэлдээд цогцраа залбираад тэгж бэлдэх хэрэгтэй юм аа гэд энэ төлөвт бас хүрсдэг. Гэтэ анхны гэдэг юм бол хайштай явах юм гэс нэг өнгө төрх зүйлийг тодорхойлдог шүү дээ. Тэгээ маш их зөвлөн зүйлийг сурна тий. Тэгээ цаашаа гоёлно. Тэгээд өөр бас нэг онцлог зүйл манай энэ үйл ажиллагаа маань такстай байсан. Тэгээд бид нар үйлчилж байгаа юм чинь таксгүй орно гэсэн сэтгэлээр биш, харин бид нар яасан гэхээр үйлчилсэн бүх хүмүүс таксаа өөртөө төлөөд бас энэ бол эзэн дөрж байгаа золиос, энэ бол үргэл үйлчилж байгаа үйлчлээ зав цагаа зориулж байгаа ч гэсэн бид нар бас яг адилхан яг бас тэр зүйлээ төлж орсон. Тийм болохоор хичнээн алдартай дуучин байсан ч зүгээр үйлчлэгч хин нэг юм байсан ч зүгээр оролцож байгаа хүмүүс байсан ч яг л эзний нүдээр тий эзний хэмжээрээр яг л бид нар адилхан Христ дотор нэг юм бий ахтус гэсэн зурсгалаар бүгд яг тэр зүйлээ төлж оролцсон. Тэгээд энэ бас маш гоё юмсан. Тэгээд бүгд амар баяр хөөртэйгээр ерөнхийдөө оролцсон. Тэр яг баяраараа үргэл авсан байгаа. Бас нэг шампансаг дуудлагуулаа зараад тэгээд маш сонирхолтой. Яг тэр дуудлагуулаагаар тэр мөнгөний болохоор яг тэр үйлчлэлтэй зарцуулсан дээр нийт 60 гаруй мянган тийм үргэлээс орж исэн байгаа. Тэр шампансаг зараад үргэл сэтгэлийн үргэлээ. Тэгээд бид нар тэрийг хамтаа цуглуулад тэгээд 25-нд яг Крисмас яг эсээхэн мэлсэн өдөр улаан чулуунтын цагийн аваа эдс хуучнаар тэр чулуунд нэг 70 гаруй хүүхдүүд байдаг. Яг нэг ээж аав нь хогтуудтэй тийм өөртөө яг тэр хогтуух үед нь тэнд нэг христчин нэг ихч тийм тэр хүмүүсийг хоолдог тийм тэр ихчлэр очиж бас бид нэр яг тэр авчирсан зүйлээ хуцхнаар бүх зүйлээ өгөөд бас нэг өдөр бас эзний хайлтдаар өнгөрөөсөн байгаа тэгээд маш үр дүнтэй цаг болсон. Бас амир үсүмээс яг хайрын 1000 бэлэгийн аян гэж үүдэг яг тэндээс нь 70 ширхэг бэлэг яг сонгож аваад тэр хүмүүсд өгөөд бас хуцхнаар мөрхийн хайр бас маш олон сүмүүдээс яг нэг хэлсэн зүйлсийн сүмүүдээс хуцхнаар л ингэ бэлдсэн. Маш олон хайрцагтай хүмүүс нар. Зүгээр нэг баярлаа, зүгээр нэг эзний мэндийн бас эзний хайр ямар үнцэнтэй, бас эзний хайрыг тош бүгд тодорхой тийм бас залуучуудад үр дүнтэй нийгэмд харуулах зорилгоо. Тэгээ бас яг энэ баяраас тавцуулж хийсэн юм байна. Тэгээ 25-ны Крисмас баярч юм хариу өгдөг хайр юм байна шүү дээ. Тэгээ бусдад бас хайрын билгий өгсөн гоё баяр болсон юм байна тийм. Тэгээд өргөл өргсөн хүмүүст бас сайн талархлын илэрхийлмээр байна да. Тэгээд тэрний яг өргсөн одоо 100 төгрөг ч юм уу 20 төгрөг ч юм уу тийм өчөөх мөнгө маань яг тэр хэрэгцээтэйгээ гэр оронгүй тэр 70-аад байл хүүхдүүд ч юм уу тэр очих маш үнцэнтэй болж очиж байгаа хэрэг. Нэг удаагийн борц гэсэн тэр яг дулаан хайрыг бидрээд ер нь өрд нь мэдрээгөө тэр хол нь халамжийг бас мэдээ тэндээс тэгээд амьдралын утга учир тэр төрч тэ дахин яг бид нар бол нөгөө амьдрах утга учиртай юм байна гэх тэр нэг мессеж бас хүрээ. Энэ багтаа тэр хүүхдүүд маш үнцэтэй тийм цаг гарсан. Тэгээд бас тэр үйлчсэн үйлчлэлтэд оролцсон мөн бас тэр үдшид хамрагдсан хүмүүс тэр баг зүйл өргөл өргсөн тэр зүйлсэн. Үнэхээр эзний өмнө хэрэглэгдэх тийм гайхалтай зүйл болсон гэдэг та бүхэнд бас та баярлалаа гэж хэлмээр байна.